Эрүүл мэдэх надтай хамт өргөдөг найзуудынхаа ертөнцөд аялцгаая. Сайн байцгаана уу хүмүүстээ. Үүний мэддэг цэцгэн ходгон нэвтрүүлэг эхэлж байна. Одоо би зочноо танилцуулъя. Анир 5 настай. За, миний үгийн энэ гоё нэрийг хэн өгсөн бэ? Аав нь өгсөн болов уу, ээж нь өгсөн болов уу? Төрөгтөн нэлдэг. А, төрөгт нь ярьдаг штэ нэрээ. Өө, би сони юм яриад ах юм. Аливын харъя да энэ нүсийн ой ёо ёо. За, яаж бодулсан ихчтэй нэг яар та. Өсчнэр бодуулаад ягаанаар бодуулдаг. За. Гэтэ тэгээд энэ өөрөө бодуулдаг. Ингээд зөөр ингээд бодуул. Аа, за. Тэгээ заавал ингээ ягаанаар бодулсан юм уу? Өөр бас өнгөөр бодулж болох уу? Хараад мэдгүй байна да. Аа, хин тэгээд миний үг юм ягаанаар бодуулаараа гэж бодуулж өгсөн. Бид ягаан өнгөтэй. Аа, ягаан өнгө дуртай болохоор нь тий. Хин миний үг аваач бодуулсан? Ээж нь үү? Тэ. Миний үг ээж нь хин гэдэг? Агаа. Анхаа гэдэг юм уу? Миний үг ээж нь ямар ажил хийдэ? Аялал. Жуулчлал тий. Юу гэж байгаа үл мэдхэ аялал жуулчлал гэж. Солонгос. Солонгос юм уу? Аа, за, аялал жуулчлал гэж юу гэж байгаа үл мэдхэ нэг тайлбарлал та. Аялал жуулж уу? Аялал жуулчлал гэж юу гэж байгаа? Аялал аялах. Аа, аялна гэж яахыг хэлдэ? Гой зугаалах. Гой зугаалахыг хэлдэ юм уу? Миний хөө зугаалж яасан уу? Гэтэ би жугаал гаагүй. Гэтэ юу н эвдэрсэн. Юу нэвдэрсэн? Дугуй нь эвдэрсэн. Хэний дугуй, юуны дугуй эвдэрсэн? Тэгээ нөөрөө Машины юу? үгүй чинь зүгээр л дугуй автобусын Автобусын дугуй эвдэрсэн юм уу? Тий. Зугаалаад. Оо, тэгээ зугаалж чадаагүй юм уу? Тэгээд ээж нь ирээд ирэх өрөөд ирсэн. Аха, тэгээ яасан? Юу л тэгээд хинэрлийн ээж нь бас ирээд тэгээд За, тэгээ тэгээд эгчийн аав нь ирээд бас. за, зөндөө олон ирсэн юм байна, тийм ээ? Тий. Аха. А миний үг аав нь ирсэн үү тэгээд? Ирч амчингуу. Ирж амжсангүй юу? Аав нь ингэдэ. Ука. А? Ука. Ука. Ука бацааргал Тийм үү? Бацаахан биш үү? биш. А? Бачаргал уу? Тий. За, за. Миний үг аав нь ямар ажил хийдэ? Англи. А, ээж нь солонгос, аав нь англи юм уу? За, англи гэж юу гэдэм бэ үл мэдхэ. Англиэр. Аха, англиар ярина гэж ямар юм бэ те? Англи гэж юу юм? А Америк улс. Америк улс. Аха. За, янз бүрийн улс байдаг тийм үү? Тий, Герман. Америк гэдэг улс байдаг, Герман гэдэг улс байдаг, Англи гэж бас улс байдаг шүү дээ үл мэдхэ. Англи гэж улс байдаг. Өөр сая ямар улс хэллээ? Солон, Солон. Солонгос тий? За, гоё юм байна. Танаа аав ээж чинь гоё дандаа л ийшээ тийшээ хүмүүсийг явуулдаг, гоё шинэ юм үзүүлдэг, гоё ажил хийд юм байна, тийм ээ? Тий. Тийм байна. А? Герман. Герман чинь бас улс яг үнэ. Миний өө чи шүлэг бэлдсэн гэсэн тий? Тий. За, тэгвэл бид хоёр шүлгийг сонсъё тийх үү? Тэгээ За. Арлын утаа баргалсан малчны гэрт төрсөн бэ. Алтгээр нутгаа хүлээж байгаа шалгинд өшөөж байгаа юм шиг эжмийн өсөж гаргаад Илээд юм юм шиг. Өшөөж байгаа шалгинд хөнгөө өшөөж байгаа юм шиг эжмийн гаргаад юм шиг хүлээж байгаа. За. Болцсон уу миний хөө? Болон Ямар гоё шүлэг вэ? Юуны тухай шүлэг уншив миний өө чи? халуун утгаа. Аргалын утаагны тухай юм уу? Тий. Аргалын утаа гэж юу юм үл мэдхээ яриарай. Аргалын утаа гэвэл утаа гэсэн үг. Утаа гэсэн үг. Юуны утаа байх нь вэ? Аргалын гэж ямар утаа вэ? Аргал Аа. Мэдэх үү? Та хоёр аргал гэж яагаад тэ хөдөө ингээ явж хахад ингээд гадаа хүмүүс ингээд нөгөө нэг зүлгэн дээрээс юу түүж авдаг вүлээ? Аргал штэ. аргал Аргал чинь юу вүлээ? ус Малын баас байхгүй юу? Тэр чинь тэгээ ингээ хатаад тэгээд ингээ тэрий чинь ингээд гой түлхээр нэх гой өнөр өнөртдөг. Тэрийг аргалын утаа баригласан гэж байгаа байхгүй ойлгосон уу? Хөдөө явж үзсэн үү үл мэдхээ? Би зөндөө олон удаа явж үз. Тэгээ аргалын утаа өнөрлж үзээгүй юу? Үнэрлж үзэж байгаагүй. За, чи тэгвэл аавда хэлээрэй заяа. Арин агч аргалын утаа үнэрлээрэй гэсэн шүгээрэй заяа. Тэгээ үнэрлэж үзээрэй за. Тэгээ эгчтэй хэлээрэй ямар байсан заяа. Би үнэрлж үзсэн байж магадгүй шүү. Үзсэн байж бас магадгүй л юм те. Би ойлгох би ойлгохгүй. Аха, чи тэгээ дараачудаа ингэ заяа. За, яг эн чинь нөгөө аргалын утаа, аргал гэдэг чинь энэ юм байна штэ. Үнэр нь ийм байд юм байна штэ гэд ойлгож аваад эгчтэй хэлээрэй заяа. За, миний өчи дүүтэй юу? Дүүдээ. За, ямар дүүтэй юм бэ? Хиний хүүхэд нь вүлээ танаа дүү чи? Нандаа ихч. Нандаа эгчийн нь хүүхэд нь үү? Тий. За, хэн гэдгийг нандаа эгчийн хүүхдийг? Унга. Унгаа гэдэг юм уу? Уранга. Урангаа гэдэг юм уу? Аа, жижиг гэн үү? Миний хүүтэй тоглож гин үү? Хоноостай гэхдээ нөөрэ сураагүй. Эн чинь чижилтэй явж явдггүй. Аа, одоохондоо явахгүй байгаа юм байна, тийм ээ? Эн чинь дурхгүй. Аа, явах дургүй юм уу? Тий. Яа дургүй юм бол? Магшин загнын ингээд л байдаг. Аа, багшин цагнаад идэм болоо. Миний хүү цэцэрлэгт явдгүү? Багшин загнын ингээд загнахгүй шүү. Буруу хийхээр загнадаг. Тийш дээ, яг үнэ. Миний хүүгийн цэцэрлэгт багшин загнаж гин үү? Тэгээд Буруу хийхээр загнадаад байдаг те. Аха, буруу хийн гэж юу хийх вэ? Буруу хийн гэж юу хийх вэ цэцэрлэгт? Андаа хичээлэг буруу хийн. Хичээлийг буруу хийхээр ч арай загнахгүй л дээ. Өөр яавал цаг. Багш хичээлийг буруу хийсэн болохоор загнадаг. Тийм үү? Юу гэж загнах вэ миний үг? Аа, бэлэгтэй буруу штэ гэж. Үл мэдхээ эн чи буруу штэ гэж гэнэ үү? Тэгтээ тэр чи загнаж байгаач бас биш л дээ. Буруу хийн гэдэг нь одоо юу гэдгийг ингээ заа хүүхдүүдэд томато сууж байгаарай гэхээр нь яадгүй. Томато суухгүй. Тий, босоод гүгэдэл багш нь загнадаг бах тий. Миний үгийн багшийн хэн гэдэг? Хоёр багштай. Хоёр багштай. За. Хин хин гэдэг багш нартай. Энд чинь өгшөн. Нэг нь хөгшин. Аха. Бэндин гэдэг. Аа, за. Миний багш бол нэг нь зулаа, нэг нь цэцэг цөрөн багш. За, за. Энэ нөгөөх нь бол дараа багш. Энэ чинь өгшөн биш. За, тэр нь залуухан юм уу? Энэ өөрөө за энэ чинь цачуу. Чацуу юм уу? Тий. Аа. Хайл цачуу. Аха. За, чацуу гэж ямар хүмүүсийг хэлдэг? Нас нь адилхан хүмүүсийг чацуу гэдэг, тий? Тий. Аха, жишээлбэл чи хэдэн настай? 5. 5 настай. Үл мэд хэдэн настай? 6. Аха, 6 настай. Та хоёр тэгэхээр чацуу байна уу, чацуу биш байна уу? Чацуу биш, тасан биш. Биш байна, тий? Үл мэдх нь ах байна уу? Анир нь эгч байна уу? Нэг нь 6-тай, нөгөөх нь 5-тай тэгэхээр Би үл мэдэх юу вэ? ах нь. Ах нь байна, тий? Аа, тийм байна. За, одоо ингийн гурлаа заяа. Баясалч миний арай л жоохон том байсан. Аха, та баясал уу? Аха, тэр хин юм миний үгүй? Найз нь юм уу? Тий. Аа, за за, чи олон найзтай юу? Яг амингоо шиг настай чачуу байдаг. Аа, амингоогийн настай тэгээ чицүү байд юм уу? Тий. Аха. За за за. Гурлаа ер нь нэг яавал яасан, нэг өнгө яриул яасан. Өнгө мэдхүү та хоёр? Мэднэ. Мэднэ те. За, а миний үгийн үсэн дээрх өнгөнөөс нь эхлэе. Ямар өнгө лээ? Я. Жага. За, үл мэдх. Би цэнхэр өнгөн дуртай. Цэнхэр. За, өөр ямар өнгө мэдхүү минийхүү? Цагаан. Чагаан. Цагаан зүйтэй. За, үл мэдх. Хар. Зүйтэй. За, өөр ямар өнгө байдаг лээ? Энэ Ногоо. зүйтэй ногоон өнгө байдаг. Өөр ямар өнгө байдаг лээ? Үзмээгэн. Үзмэн ягаан байдаг. Зүйтэй өөр. За, ганцхан үг хэлчихье одоо. Энэ ямар өнгө вэ? Энэ энэ микрофон. Хар. Зүйтэй. Одоо гурлаа штэ гой дуртай хоолнуудыг нэрлэе заа юу. Миний үгийн идэх дуртай хамгийн идэх дуртай хоол нь ямар хоол вэ? Будаа. Юутэй будаа? Зүгээр л будаал. Энд чинь юу ч хийгээгүй. Юу ч хийгээгүй будаа юу? Тий. Амттай гэж юу? Энэ өөрөө л жоохон. Би жоохон багтаа дуртай байсан. Одоо? Өөр өөр тэгээд будаа тавуур төрсөн. Будаатай хуурга ус идэх үү? Тий. Бууз идэх үү? Идэнэ. Аха, хэдийг идэх үү? Долоо. Долоо. Оо, Би их жоохон идэм багтаа 8 8 гэжсэн. Тэгээд 7 9 10 болсноо. тийж. За, за, за. Ер нь тэгээд хоол хүн яах гэж иддэг үлээ үл мэдхэ? Өндөр болох гэж. Өндөр болох гэж, ер нь Бас өөр булчинтай. булчинтай болох гэж, эрүүл амьдрах гэж, тийм ээ? Тийм. Тийм, миний хөө сайн хоол идж байгаарай, тийм ээ? Тий. Тийм, ногоо идж байгаа юу? Жоохон ичж байгаа. Гэтэ би жоохон Ямар ногоо идэж ин миний хөө? брокколи. А, бас брокколи юу? Брокколи. Манай үл мэдэх бас дуртай, тий? Тийм би би бүр тэр нь бүр айгүй дуртай. Тийм. Би баг багцтай иддэг байсан. Одоо иддэг болсон. Тийм үү. Тийм. Брокколи л идээд байвал болох уу? За, Би тэр чинь өдөр гоё болгон сайн ааваасаа байна. ингэдэг. Гоё ногоо идэж ин сайн Би байна. өдөр болгон аваа би брокколи идэг гэдэг. Би Тийм. брокколинд Тийм үү. За, онц Нэг байна. настай байхдаа идчихсэн. За. Аха, одоо болохоор Дүүхээрээ идчихсэн. дүүгийнхээ бүр идчихдэг юм уу? Би жоохон. А, жоохон бахтаа идчихдэг гэж юу? Одоо би ч гэсэн идчихэж байгаа. Одоо ч гэсэн. За, за. За, тэгээд юу идэж гин үү, жимс? Идсэн. За, ямар жимсэн дуртай? Сагва. А? Сагва. Дахиад. Сагва. Саагвай? А, шиго юу? Аа, шиго чи ямар вүлээ? Аа, улаан өнгөтэй, төнгүүтэй, ногоон өнгөтэй, хальстай. Бөөрөнхий те. Тийм таруус. Тарвас яг үнэ. За, шиго юу дуртай юм нөгөө нэг лир? Лээ. Лир? Тэр үү? Тэ? Тийм жимс мэдэх үү? Би мэдний идэж үжижсэн гоё юм. Аха, гайгүй юу? Аха. Усан үзэн мэдэх үү? Би би бүр За, байна. жимс. А? Би мандарин. Гоё байсан уу? За, болж тээ. Бас Аха. мандарин. За, тэгээд ингээд миний дундэр сайн хоолоо идээд, ногоо, жимс, мах бүгдийн сайхан идээрээ заа юу? За. За, онц өгтөд. Одоо гурлаа штэ те тоглоом нэрлэе заа юу? За. Ямар ямар одоо тоглоомнууд байдаг вүлээ? Барби лээд. Барби байдаг, охтын тоглоом. Үл мэдэх ямар тоглоом байдаг вүлээ? Avengers. А? Avengers. Тэр нь ямар тоглоом билээ? Аа, баатрууд. А, утсан дээр өгдөг тоглоом уу? Аа, Хөөе яа ятавал би дэлгүүнд төгсөн баатрын тоглоом. Гэхдээ энэ арай л жоохон өндөр а аль? дэлгүүнэ. Аха, юу өгсөн гинэ? Бэлгүүнээ дүү? Баатар тоглоом. Баатар тоглоом уу? Аха. Тэр нь ямар тоглоом юм? Энэ өөрөө Супермен, Spider-Man байдаг. Тэгээ бас Spider-Man байдаг. Тэгээ Batman байдаг. Аа. Супермен байдаг. Аа, одоо яг бол Spider-Man, Spider-Man байдаг. Тэгээ Супермен, Супермен, Batman. Batman байдаг тий? Spider-Man тийм үү аашин. Тийм байна, тийм байна. Ни мэддгүй юм ааши тий? Тэгээ бас нэг тоглоом байна. Spider-Man. Spider-Man, Superman, Batman гурвын хэн нь хамгийн хүчтэй юм? Супермен. Супермен бүр буудуулсан ч гэсэн өгдөг. Тэгд юм уу? Тийм. Тий. Мм, Энэ өөрөө Batman чинь энэ Супермен ингээд тав ингээд юм байдаг. аа, ингээ барьд юм уу? Энэ юм юм байдаг. Аа, ийм юм байд юм уу? Тийм би үзчихсэн. Аа, за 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 за, ингээд ингээд юм байна те. Тий. Аха. Чи үзчихсэн үү? Сайн мэдэхгүй байна уу? За, тэгвэл тийм тоглоом байдаг. Тэгээ бас үнэ. Mortal гэдэг. Аха. Өөр бас нэг тоглоомнууд байдаг шүү дээ яагаад? Бөмбөг гэ тоглоом байдаг. Би нэг Mortal Бөмбөгөөр тоглож үзсэн үү миний хөө? Үзчихсэн. Манай дүү тоглож ирдэг. Аа, тийм Би бөм- өөрөө ингээд өөрөө би Mortal. Би Mortal. Аа, тийм. Аа, зөв. Тэгээд өнгөрөөд унаадсан. Өнгөрөөд яваад байдаг тий? Тэгээд би Mortal унаадсан. Унаад байдаг яг үнэ. Эн чи гоё тоглоом штэ. Ягаад гэвэл ингээд та нарыг гоё ингээ хөдлөгдөг байхгүй юу? Өөр чи ямар хөдлөгдөг тоглоом байдаг вүлээ? Нөө волейбол. Тий яг хөө тэр чи дандаа бөмбөглдөө. Өөр ямар тоглоом байдаг вүлээ? Дээс тоолж үзсэн үү? Ингээ дээс. Тоглож үзсэн. 2 3 4. Энэ наадаг. Тэгээд энэ өөрөө тоглодог ингээд. Аа, яг үнэ. Наага тоглодог те. Тэр чин бас нэг тэр чинь нэг теннис гэдэг юм аа бас те. Аа, яг зөв. Ааха, Бас тэгж бас. төгөлдөр уур хөдөлдөг. Төгөлдөр уурчдаг. Хуруугаараа ингээ хөдөлдөг. Тийм ээ, тийм бас тэгж хэлж болох лээ. Бас нөгөө юу байдаг штэ санаж гин үү? Манай дүү төгөлдөр уур, гүнзний төгөлдөр уур энэ чинь аль байдаг. Ааха, тийм үү? Чи тоглож чадах уу? Арай л би. Арай л сураагүй юу? Тэ. Би явж үзүүлэг. Ааха. Хүү ингээд бас нэг юм цагирга гэ тоглоом байдаг штэ. Тэрийг тоглож үзсэн ингээд цагирга. Ингээд цагирга эргүүлээд биеэрээ ингээл үзсэн үү? Би үзээгүй. Гэхдээ харж ирсэн зүгээр. Аа. Ингээд ингээд бүр юм. Тий? Үл мэдэх юм нь юу дуулаад байгаа юм те? Чихэн дээр дуулаад. Хүү ич нэг мэдчих босоо. Тийштэй яг үнэ. Босоод ирсэн. Хий эргүүлээ зогсож штэ. Хий цагирга эргүүлээ. Хүш чи ингээ харсан чи ийм гоё даашинцтай юм чи их гоё бүжгэлдэг бах те. Юу бүжгэлэх вэ? Гүнжин бүжиг бүжгэлэх үү? Үгүй юу? Бэтмен бүжгэлэх үү? Зарэж. Гэтэ тэгдэг шүү дээ. Эрэгтэй нэг сонирхдаг. Сонирхч л байгаа үстэй Бэтмен, Спайдермен гэд бүгдийг мэдчихсэн штэ. Тэгсэн ч гэсэн дурггүй шүү дээ. Эмэгтэй ч чи эмэгтэй л юм дуртай. Эрэгтэй юм дурггүй. Spider-Man чинь охтууд гэдэг. Спайдермен яадаг гинэ? Октод Spider-Man чинь байдаг. Энэ чинь бас эмэгтэй Spider-Man байдаг. муу биш. Яда бабаг гэдэг. Миний яда байдтай байдаг. Би тоглож үзчих чинь Spider-Man чинь ааш. Ааха. За за. Ойлголоо. Харин муу. Ааха, Би ойлголоо. би тэгээд би Roblox тоглох. Тэгээ би юм дараад зөндөө юм байжсэн. Аха. Харин би Roblox-н дээр байдаг Broken тогломоор. Бэ би бол. Жохон ялх хүүхдүүдийн цэцлэг тоглож үзсэн. За. Энд нь юугаар take гэдэг. Юу байдгаа? Take take. Тэр нь юу юм? Take. Юу юм? Энд нь ялх хүүхдүүдийн Taken taken taken. Нэг 8 хүн сонгоод байдаг taken. Мөн үү? Аа, миний хүү ийшээгээ яриарай. Аа. Аа, ийшээгээ яриарай. Аа. Заавал үзүүлэхгүй бол болохгүй Арай байна. л жоохон жижигэн. Арай л жоохон жижиг. Аа, за за. Эсвэл За за энэ нь ойлгочлоо ойлгочлоо бүгдийг аа. Миний үд чинь нэр онсог байгаа юу? Бит хоёроор таалах онсог. Онсоггүй? Тий? Манай онсоггүй. Тий? За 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 байхгүй байхгүй. Чи нэг дуу дуулна гэдээсэн үү түрүүн? Ямар Грэмиксийн дуу дуулна гэдсэн ш. За тэрийгэ дуулчих. Хай, би Петр газраа байж байна. Миний гарт нэг зүйл байна. Тэр нь бол Ифотел өсөлтийн витамин, витамин өсөлдөг, хүндэлдэг, хайрладаг, хамгаалдаг, хамгийн сайн, хамгийн сайн, хамгийн нэн ж ж ж өсөлдөг, хүндэлдэг, хайрладаг, хамгаалдаг гэх нэг дуу байдаг. Йоо, өстө бас гоё дуу ш та чаарна. Аа? Надад бас нэг янсаг байгаа. За, хоёлаа ансаг таах уу? Одоо чи энэ юу вэ гэж асуух нь хоёлаа ингээ бодож байгаа тэр гэ хэлнэ шүү. За юу? За. А хар заяа. За. Түн хар өнгөтэй тэнгүүтээ жоохон дөрвөлжин дүрстэй. Одоо яг ингээ харцсан ингэсэн тэр юу вэ? Хар өнгөтэй мөртлөөсөн юм дөрвөлжин дүрстэй гинэ. Тэр юу вэ гинэ? Зурагт Аа. биш үү? Тэгвэл утас No. биш үү? Компьютер. Миний үчинээрээ утас тоглодгоо. Утсаар тоглодгоо. Тоглодог. Хардгуу утас. Юу тоглодгоо утсаар тоглохдоо? Бууж гисэн. Үгүй Roblox тоглодог. О, Roblox тоглод юм уу бас? А би мэднэ Roblox. Roblox тоглод юм уу та хоёр хоёулаа? Аха. Аа, тэргээр юу гардыг? Яаж тоглодیں؟ Тэр байвэд. Юу байдгаа? Тэр байвэд аа. Юу байдгаа? Янз янз юм байдаг ш. А янз бүрийн юм байдаг аа. Broken. Smile гэдэг ш. Broken байдаг. Тэгээ бас нэг тоглоом байдаг нэг тулаантай. Тэгээ бас Broken гэдэг. Би Smile дуулна. Ааха, тийм үү. Broken бас. За тэрийг дуулчдаг л. Catnap, catnap, do you want to sleep? Catnap, catnap, do you want to sleep? Би мэднэ. Catnap, catnap, do you want to sleep? Catnap, catnap, do you want to sleep? Оо, ястай гоё. Амнаас нэг улаан үнэр гаргаад тэнгүүтээ тэр хүмүүсийн ухаан алдуулдаг. Тэгд юм уу? Тэгээ Аа, хаа гэдэм үү? Аа, ийш. тэгээд амаа ийм дүрчээд тэгэд амруул нь ардаг. Аа. Сүү дараа. Чүм ингэж ордог. За, за, за. Айги за. ам нь ийм дүрчтэй. Ай яа яа Тэгээ ямар. бас заримдаа ийм бод. Ой, ямар аймар юм. Та хоёр айдгүй мүү ийм аимшиг ингээд дандаа ингэсэн дүрс хараад айхгүй Тэгээ юу? бас бас нэг том гарцсан байлээ. Бид нэр том болчихоор. Бас нэг дуу гарцсан байлээ. Тийм үү? Бас нэг дуу гарцсан байна уу? За, ямар дуу юм? Нэг л орлон болсон music. Ханжимар. Амадзима маста мамадзиа is one of my thing mama dzia. Гээд нэг дуу гарсан байлээ бас. Гоё дуу штэ. Саман kiss хашлай. Catman. За, за ёо. Хашлай ингэ дуулахгүй юм уу? Саман kiss. За, тэрийг Өөр дуулчих. юм Чи дуулчихдаг үл. За. За. Каникор. За. Mine I my name is Kaniken. My name is Kaniken. My name is Kaniken. My name is Kaniken. My my Kaniken Blossie. She can sing touch Tommy. Her belly is to the magnet dust. She can touch his wand. You want, you can't. You can touch it. Just you can touch it. Мм, энэ одоо юуны тухай дуу юм болоо? Харин тийм. Мм, гоё дуу байна. Тэгээ бас Ёстой гоё дууллаа шүү би дээ. бас нэг дуу чинь. мэднэ. Бас уу. За. Дам дам да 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 да. Би яагаад хийж вэ? Дахиад яагаад хийж вэ? Би болдгүй юм байна. Хүссэн зүйл минь мөн байна. Үүнийг хийснээрээ сайхан болдог юм. Нэг дуу. Ингээд дууссан уу? Бас нэг өргөжлүүлээд байгаа л да. Тэр нь би жоохон мартаг. За за. Бас л гоё дуу байна. Өө та хоёр чи ямар гоё. Би бүр яг ингээд гоё тоглолт үзэж байгаа юм шиг амар гоё байлаа ш. Сая та хоёр чи өстө гоё гоё дуунууд дуулаад өстө мундаг байлаа шүү. Онц байлаа. Дахиад арай дуу байгаа юм биш үстэй та хоёрт янз Надад бүрийн. нэг байгаа. Бас уу. Миний үд бас байгаа юу? Тоглоомны дуу. Надад байгаа. Надад байгаа. За тэгвэл найзаасаа эхэлнэ. Анараасаа. За. Flashy. За. My picky pictures, my curious. Just is my favorite, my favorite. And a scotch and my bear hug, all them. And the hustle letter is put like it. Oh, minute, oh no, it's a cannabis. I am toilet about bear hug. Oh no, I need to run. Wait, I'm not catnap. It's your friend. Instead, it's a you wish. Big, big friendly, yeah, bitch, my into life. Instead, and I'm turning to catnap. It will catnap, mom did, catnap, mom did it. Instead, you, I am a catnap. I'm a song now. I'm a creepy one away so quickly. Ямар гоё юм Cat бэ. миний дуу. Би энэ дунд ямар нэр өгмөр вэ гэж дуустдаггүй дуу гэдэг нэр өгмөр байсан. За одоо чи ингээд гоё сүүлийн мушгина гэж ярьдیں۔ Гоё төгсгөөд их гоё дуулчих. За. Сом сом сүлийн удаа сонгол би чамайг алдсан гэж юу хилээд ягаад гэдгийг дэргэд байхгүй чинь ийсүн сайцсан бэ би чамайг худлаа ярихад энэ эсэлэг дөнгөж чадна биелэг дээлгүй амлалт өгсөн чи ямаг гэдгийг чадна би чамайг худлаа ярихад энэ эсэлэг дөнгөж чадна биелэг дээлгүй амлалт өгсөн чи ямаг гэдгийг чадна Үгүр их чэн үнэг хитэхис дүүлтэл дүүл шин сэтгэл сэрмэлдээд үрийн 6 цаг чи намайг орхиод явахтай болсон бэ. Чин мэлгий хүүхдгүй хаалуха харагсан ч сар мөрчин орхой би чамайг арганаа. Аа би чамайг арганаа. Уланаар дундуур зайлхий хоног ясвар уруулыг нуудлан бууг үлдэж үүсэн бүлгэн Энэ бүхэн ихэлдээ алжал дахимээ хин хэний емэгдээ зай зайган чихэлдээд доорондоо төрмийн нүлтнээс сэнгүүлэгч хэвэндээ тэр бүх зүйл хэвэндээ Үгүр их чин үнэг хэдэхээс дүүлтэл шин сэтгэл сэрмэлдээд үрийн 6 цаг чи намайг гэрхэж явахтай болсон бэ. Чи мэдхэл хүүхдгүй хаалуухан харагцсан ч сар мөрчин орхон би чамайг аргатнаа. Аа. Оо за за. Чамайг аргатнаа. За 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 бас нэг дуустдаггүй дуу гэдэг хоёр дуул дуулчлаа та хоёр. Гоё дууллаа. Жохон эхнээс нь тэгтээ. Тийм үү. За за ер нь сурмаар юм биш үү та хоёрын дууг. Ерөөс амар юм байна. Тэгэл дуусахгүй ингээл яваал гэдэг гоё те. За за нэвтрүүлгээ дуусгахгүй л энэ чи цаг гэцүүдлээ гурлаа. Тийм учраас одоо Би манай үл бэлгээ. мэдэх найздаа анирдаа бэлгээ гардуулнаа. Венди Бейкери ах эгчнээс нь том торт бэлгэлээ. Дараагийнх нь Батосын заримгны ах эгчнээс нь гоё заримг бэлгэлээ. Дараагийнх нь нарны ногоон туяа. Эвенс тэгтгэгч компани ах эгчнээс нь гоё тоглоом бэлгэлээ. За. Миний үе чи усан сэлж чадд юм уу? Тэ. Хэн зааж өгсөн миний үнд усан сэлхийг? Нөө сэлдэг газраар заадаг. Оо за за. За миний хүү тэгээд биш тэ гоё усандаа сэлээд. Маш их гоё олон юм сураад, энэ гоё дуунуудаа дуулаад за юу. Аав ээж аялал жуулчлал нь амжилттай сайхан хөгжих болтугай гэд ингээд ерөөгөө тэгээд нэвтрүүлгээ өндөрлөе. За. Ирсэнд маш их баярлалаа. Дараагийн нэвтрүүлэг хүртэл Баяртай.